За, сайн байцгаана үзэгчид ээ, шинэхэн дугаараараа та бүхэнтэйгээ уулзж байгаадаа туйл их баяртай. Та бүхэн намайг мэдж байгаа байх, миний хийж байгаа ажлыг өнгөрсөн дугааруудаар Монгол бэлгээ сонгож Монгол төгрөгөө Монголдоо авч үлдээе гэсэн уриан дор хамгийн түрүүнд Монгол оймс, Монтулаг компани, за эксклюзив гоёл кашмир гэх зэрэг газруудаар очиж ямар цагаан сарын бэлгийг сонгох боломжтой вэ гэдгийг хамтдаа явж судалж бас тодорхой хэмжээний бэлгийг бас өөртөө авсан байгаа. За, миний дараагийн сонголт бол шал ондоо юу гэхээр хадгаламж. Өөрийнхөө охин, тэгээд би шинэхэн зээ дүүтэй болсон. Тэгээд энэ хоёртоо зориулаад хадгаламж нээлгэхээр Капитрон банкн дээр хүрч ирээд байна. Тэгээд интернетээс судалж үзээд эднийх эрхийн мэргэн гэж нэртэй хадгаламжтай юм аа. Тэгээд асууж судлаа. А нөгөө талаар цагаан сар маань өөрөө өсөж, дэвжих, үржих, арвижихын бэлэгдэлтэй баяр байдаг учраас бас энэ бэлэг бол маш зөв бөгөөд маш оновчтой сонголтуудын нэг болох байх аа гэж бас дотроо бодож байна. Сайн байна уу? За, их чинь шүү дээ, эрхийн мэргэн гээд хүүхдийн хадгаламжийн дэвтэр нийлэх гээд тэгээд тодорхой дэлгэрэнгүй мэдээлэл өгөх хүнтэй намайг холбож өгч туслаач. За, би таныг манай мэргэжилтэнтэй уулзуулъя. За, тий. За, интернетээс судалж байгаа харин танайхыг сонгоод хүрээд ирлээ. Нэг хоёр хүүхдэд данс нийлэх гээд тэгээ эрхийн мэргэнээр цагаан сараар бэлгэнд. Тийм, тэгээд бас яг багаас нь хүүхдийг хадгаламжтай болгоод хуримтлал үүсгээд мөнгөнд зөв ханддаг болох гоо нөгөө цагаан сараар чинь хүүхдүүд чинь бас хөөрхөн мөнгө чичдэг шүү дээ, тий. Тэгээд дэвтэр нийлгээд өгчвөл эргээд тэр мөнгөө тийш нь хийх боломжтой болох үүднээс тийм одоо нэг ёсны дадал зуршил болох үүднээс тийм сонголт хийх гээд танайхыг сонгоод хүрээд ирсэн. Тэгээд яг ямар учиртай хүүгээс хүү бодогддгоо хүүгээ ямар дэлгэрэнгүй мэдээлэл эгчтэй нэг өгөөдгөөч. Аахан, бололгүй яг аа манай эрхийн мэргэн хадгаламж маань болохоор жилийн зарласан 12 сарын хугацаатай хадгаламжийн хүүн дээр 1.2% урамшууллын хүү бодогдож ордог байгаа. Энэ нь одоо бодоход 16.8% хүүтэй гэсэн үг. Манай жилийн хадгаламж маань 15.2% хүүтэй эдийн. Эрхийн мэргэн хадгаламжийн онцлог нь бол хүүнээс хүү бодогддог. Жилийн эцэст таны хуримтлуулсан мөнгөний хүү таны дансанд орно гэсэн үг. Нөгөө хүний хөгжлийн 20 мянган төгрөгтэй холбож болох уу? Бололгүй яг хуу сүүлийн үед хүмүүс их тэгж холбуулж байна л да. Нөгөө хүний хөгжил сангаас өгж байгаа хүүхдээ 20 мянгаа эрхийн мэргэн хадгаламжтайгаа холбоод энэ нь ямар давуу талтай юм бэ гэхээр 18 нас хүртлээ хүний хөгжил сангийн 20 мянган төгрөг авахад 4 сая 320 мянган төгрөг болж байгаа. А хэрвээ эрхийн мэргэн хадгаламжтайгаа холбох юм бол энэ нь 24 сая 155 мянган төгрөг болж байгаа. Хүүнээс хүү бодогдоод. Ахаа, хүүнээс хүү бодогдоод ийм өндөр төгрөгийн хадгаламжтай болж болох нь байна таны хүүхд. Сар болгоно нэг 50 мянган төгрөг ч юм уу хийгээд сар болгоно нэг 100 мянган төгрөг хийгээд байхаар бас аваа хуримтлалтай болчихно шүү дээ, тийм ээ. Зээ дүү маань 9 сартай байхгүй юу? Тэгэхээр тэр хүүхдэд хүний хөгжлийнх нь мөнгийг нь холбож өгч би нийлгүүлж болох уу? Хүний хөгжил сангийн 20 мянган төгрөгтэй холбуулахын тулд та хүүхдийнхаа гэрчилгээг, төрсний гэрчилгээг нь та мөн өөрийнхөө иргэний үнэмлэхтэй байхад болно. Тэгээ манай банкнаас хүүхдээ 20 мянган төгрөг авдаг бол шууд эрхийн мэргэн хадгаламжтайгаа холбочих нь байна. Хэрвээ өөр банкнаас 20 мянган төгрөг авдаг бол тэр банкн дээрээ тухайн дансаа хаалгасан гэсэн бичиг авчираад манай банкн дээр хүний хөгжил сангаас авдаг 20 мянган төгрөгийн данс нийлэгч болно. Тэгээд эрхийн мэргэн хадгаламжтайгаа тэр хоёр нь холбочтой. Тэгэхээр одоо төр засаг чинь ингээл 20 мянга өгөөл явах юм бол би 18 нас хүртэл нийлгээл мартчих болох нь шүү дээ. Тэр бол боломжгүй. Эрхийн мэргэн хүүхдийн хадгаламж маань 2 жилийн хугацаатай байдаг. Тийм болохоор та 2 жилийн хугацааны дараа ирээл нөгөөдхөө сунгаал байх боломжтой. Яг уу та ирж амжихгүй болвол өмнөх нэг завандаа орж ирсэн үед нь тухайн үедээ сунгаарай гэж бол бид автоматар сунгалт хийх боломжтой байдаг байхгүй юу? Аа, бас. Тэгвэл боломж юм биш. Одоо их чинь ингээд холболт хийлгэж шүү дээ, тий. Тэгэхээр би банкн дээр ир та нараас мэдээлэл авахгүйгээр өөрөө би ямар яаж одоо харах боломжтой вэ? Байн гарч байгаа. Магадгүй би тэгж зүгээр сонсч ирсэн, заримдаа ингээд олгогдож байгаа мөнгүүд нь тэндээс орж ирдэггүй ч юм уу. Та заавал банкн дээр ирэхгүйгээр интернет банк үйлчилгээг аваад интернетээр харах боломжтой. За мөн бас манай банкны мобайл банк Most Money үйлчилгээг гар утсандаа суулгаснаар та гар утаснаасаа тухайн данстайгаа холболт хийлгээд тухайн дансныхаа хуулгыг хараад миний хүүхдийн мөнгө орж ийн үгүй юу гэдээ бас мэдэх боломжтой. Тэгвэл тэр чинь гоё юм шүү дээ. Өө тэгэл өөрөө хараад тэд болж ийн гээл. Аа, бас би тэгж сонсч ирсэн. Facebook-ээр хэдэн ээжид хоорондоо тэгэл харьцаад байсан байхгүй юу. Энэ 20 мянган төгрөгийн хүүхдийн хадгаламжийг барьцаалаад зээл авч болдог гэсэн. Аа, бололгүй яг уу хадгаламж барьцаалсан зээл та авах боломжтой. Та тухайн одоо таны хадгаламжинд байгаа мөнгөн дүнгийн 90% хүртлээр зээл гаргах боломжтой. Аа, ямар одоо юу бүрдүүлэх үү? Тэгээд хэр хурдан хугацаагаар гарах уу? Та зөвхөн тухайн хадгаламжийнхаа дэвтрийг тэгээ мөн бичвэг баримттайгаа ирээл манай банкн дээр ирээд анкет бөглөөл авах боломжтой. За, тэгвэл эгч чинь нийлэгчийн хоёр хүүхэд дээр бичвэг баримтыг авах уу? За, тэгээ. За, болчихоо. За, гэлаала. 20 20 20. За, баярлалаа Мөндөө. Сайхан шинэлээрэй. Маш их баярлалаа. За, яасан ч гоё инээдэг юм. За, ингээ үзэгчдээ дэвтрээ нээлгэчихлээ. Нэвтрүүлгийг үзэж байгаа та хэдэн ч хүүхэдтэй байж болно. Тэгэхээр над шиг ингээ цагаан сараас өмнө хүрч ирээд хүүхдүүдийнхаа дэвтрийг нээлгэчих юм бол цагаан сарын өдөр хүүхдүүддээ өгөх хамгийн зөв болоод үнэтэй бэлгүүдийн нэг байх байхаа гэж би хувьдаа дотроо бодож байна. Тэгээд хүүхдүүд чинь цагаан сараар хөөрхөн мөнгө чичдэг штэ. Тэгэхээр цаадуул чинь дэвтэрэндээ мөнгөө бас хийгээд арвижуулах тийм боломж нь бас нээгдэж байгаа гэж би хувьдаа дотроо бодож байна. Төр засгаас өгж байгаа 20 мянган төгрөгийг 18 жилийн дотор хүүгээс хүү бодогдох эрхийн мэргэн гэсэн энэ сайхан хадгаламжийн дэвтэрт нээлгээд өгчих юм бол 18 жилийн дараа 24 сая 155 мянган төгрөгтэй хуримтлалтай мөнгөтэй хүүхдүүд болох нь шүү. Тэгээд бүх ээж эцэг эхчүүдийг энд бас нэгдээсэй гэж уриалж байна. За, ингээд дараагийн үндэсний брэнд, үндэсний үйлдвэрлэгч Ламор брэнд рүү хамтдаа явцгаая.